Энэхүү парадад бараг 300 гаруй нохо оролцсон бөгөөд ноход Холливуудын алдарт киноны гол дөрүүдээс эхлээд динозавр загасчин Пап Ламптны хүртэл уурайж хувцсан нь олны анхаарлыг татаж байлаа. Хамгийн сайхан хувцсаар гангарсан ноход Гүйлтийн тэмцээнд оролцож шагналын олон мянган долларыг авахын төлөө хичээж байлаа. Хамгийн гой хувцсан нохойг шалгаруулахын өмнө бүх ноходыг жагсааж үзэгч шүүгчдийн урдуур алхуулсан байна. Би энд оролцож байгаа ногтын хувцсыг харах дуртай. Энэ бол нэг талаараа хүмүүсийн бүтээлч санааг илэрхийлж байгаа хэрэг юм. Энэхүү парад бүх хүнийг баясгаж, инээлгдэг болохоор би их дуртай. Ногтын парадад оролцогчид бүгдээр энэхүү парадад их дуртай гэдгийг хэлж, стресс тайлж хөгжилтөх нэг төрлийн энтертайнмент үйл ажиллагаа гэдгийг илэрхийлж байлаа.